Хай, за өнөөдөр бол Монгол 2026 оны Монгол улсын улсын аварга шалгаруулах тэмцээнтэй өдөр байгаа, тийм. Тэмцээн бол юу? Crocus Event Hall болж байгаа. Тэмцээн рүү орж үзье. Монгол Улсын төрийн даргын министр Оюун холбооны Зовлон инспектор Улсын үгийн Бат-Эрдэнэ. Protector your own wall. Deep boots, heavy boots. Наснаараа тоолуулж, наснаараа медаль авч байна. Одоо баяр хүргэе. Pure iron heart, yeah, nothing is fragile. The stars are aligned like a technical drama. Did you hear the future's already calling? They said you were close. I say with the host. The comma's gonna down to the west and the east. The pressure is rising, the sun is За одоо тайлт ороод ирсэн. Одоо тайзны арагшаа backstage руу орж байна. Munjavyn Munkhuyag. I'm the survivor in the middle of the crash. White boy flying by the Hollywood. I'm the only one giving it to Lil Bitch. Сайн ороогүй юм уу? Ороогүй. За ингээд улсын аваргынхаа тайзны хойно ороод ирлээ. Тэгээ одоо backstage руу одоо эхний гарааны тамирчид ер нь гараад эхэлсэн. 2 дугаар 2 Саруу. Яг бэлдээд байж байна. Одоо эмэгтэйгийн fit model ангилал гараад эхэлсэн явж байгаа шиг байна. Доор бол ингээд тэмцээн болж байгаа. Энэ доор тэмцээн. Тэгээ энэ дээгүүр бол backstage гэсэн үг. Энэгээр тамирчид байрлал. Тэгээ зөвхөн backstage тамирчдын тусдын мандат авсан хүмүүс арагшаа нэвтрэх боломжтой. За урагшаа үзэлтийн юугаар бас тусдаа хүн орж байгаа. Тэрнгээрээ үзэх хүмүүс нь тусдаа ticket аваад орох. За яг ерөнхийдөө саяны хуваарийн дагуу тамирчид бол явж байна. За энд бол тамирчид кремээ хийлгээд. Хай. Өдрийн мэнд. Шүршүүлж яаж байгаа юм? За за. Гоё штэ. Үу. Nice. Өдрийн мэнд хаа. Багш ирсэн. За хамт ирсэн. 2 дугаар 21 Баян оролцогч Зовлон. За ингээд тайзныхаа ард бол ингээд шууд крем хангаал хийж байгаа юм байна. За тайзны урагшаа орж үзье. Одоо ингээд тайзныхаа хажуугаар доошо буунгуут ингээд урагшаа гарч ирж байна. Эндээс одоо орох уу? 2 дугаар 38 Прожи. Ер нь бол тэмцээн дөнгөж өглөө эхэлж байгаа гэхэд маш их үзэгчид ирсэн байна шүү. Одоо орой үзэхгүй 2 дугаар 51 жингээ авах. Эндээс үнэгүй ууж болох юм уу те? Үнэгүй ууж болох юм уу те? Би сэнэс нэг энэ амсч. 2 дугаар 53. За ингээд тэмцээнийхээ хажууд ямар брэнд хүлээж байна? Аа манай High Nutrition Biotics хоёрыг хоёуланг нь оруулсан. Албан ёсны. High Nutrition Biotics гээд хоёр брендийн бүүт ингээ гарсан байгаа юм байна. Энэ чинь энэ уураг BC бол амталгааны маягаар үзэж байгаа хүмүүс одоо тамирчдаа үнэгүй өгч байгаа юм байна. Энэ ууж үзье. BC-тэй гоё юм. 2 дугаар 60 HR Fitness Club Гантуяа. Яа тэгээд энд бол танил мэдээж та бүхний мэддэг Борн to Win байна. Манай багшийн маань бас Монголд албан ёсоор оруулж ирж байгаа. Солонгосын. Борон дүүвийн хүрээнд гүйт байна. 2 дугаар 67 Анхот. Nutrix гэдэг брендийн гүйт гарсан байх шиг. 2 дугаар 78 Күш Маската клуб Эркма. За, энэ бол спонсор байгууллагуудын гаргаж байгаа ийм юунууд байгаа, брэндүүд. Тэгээ яг одоо өнөөдөр бол энэ Борон төвийн бол энэ гарч байгаа бүх брэндүүд хямдралтай, одоо 20%-ийн тэд 10% ч юм уу те хямдралтай бүтээгдэхүүнүүдээ гаргадаг байгаа. 2 дугаар 91 Цоод. Оо, энэ ямар олон төрлийн брэнд оруулж ирдэг юм бэ те. Манайх нөгөө нэг одоо ерөнхийдөө ивенттэй үед бол манайх 5% хямдрал үзүүлдэг. Дээрээс нь болохоор хүмүүсээ зориулсан нэг удаагийн симпл бүтээгдэхүүнийг өгдөг гэсэн. Үнэгүй. За, тэгээд ямар ч улсын аваргаар иймэрхүү зүйлүүд гарцсан ирсэн ивент спонсор байгууллагаар оролцож байгаа юм байна шүү гэх. Баярлалаа. Солонгосын HTX брэнд ороод ирсэн шүү дээ. 2 дугаар 95 Team клуб Өлзий наран. Би шортын өмссөн. Солонгос орж одоо Монголд орж удаагүй байгаа тий. Энэ дээр 10 сартайгаа бэлэг авах боломжтой байгаа. 2 дугаар 98 Jackson 10 сарынх юм бол бэлэг авах боломжтой гэнэ. Бэлэг нь юу байгаа вэ? Аа, энэ байгаа юм уу тий? А би 10 сарын би 10 10-аас дээш санаагаас бэлэг авах. А, тийм үү. За, тэгээ. 2 дугаар 130 Шагай VIP клуб Гэрэл цэцэг. За, болъё. 2 дугаар 130 Гэрэл цэцэг. За, ийм бэлэг өгч байна. Ямар ч 10-аас дээш ихэд 12 сар ажиллаа. 2 дугаар 147. Баярлалаа. Шахаар харьцуулсан бооз 3-аас. Доошоо сайн дарж байгаа юм. Болон. Аа, гоё. Гоё. За, доошоо. За, доошоо дардаг юм ерөөсөө бас сураагүй байна. За, өнөөдрийн ямар үйл ажиллагаа Тэгээд Шахаар харьцуулсан бооз 3-аас. Болон. Жавхаа. Болон. 2 дугаар 11 уралдаан дээр. Ямарсан Үгүй, зүгээр энэ авирахыг бичиж явж байгаа. Номерын дараа харьцуулсан зогсоорой. Тавьж харьцуулсан тооц 3-аас. Гол нэр. Баярлалаа. Баярлалаа. Хоёрдугаар үенд нь амжилт хүсье. За сайн байна уу? Өдрийн мэнд. Ямар гоё үндэснийхээ дийлэг өмссөн юм бэ? Баярлалаа. Энэ ямар ангилалд ингэж орох гэж байгаа вэ? За би сая фит модель ангилалд орлоо. Тэгээд нэгдүгээр шатандаа гараад одоо хоёрдугаар шатандаа хувцас солиод. Оо, бүр шаттай юм уу те? Нэгдүгээр шат болгондоо өөр өөр хувцас. Оо, аймар гоё харагдаж. харагдаж. Нэг шатандаа ингээд джинс өмдтэй, дараагийн шатандаа монгол хувцастай. Оо, nice. За тэмцээнд амжилт хүсье. За баярлалаа. Аймар гоё харагдаж шүү. 334 Мөнхоргил хувиараа. Yeah, I'm gonna take my horse to the old town road. I'm gonna ride till I can't no more, till I can't no more. I got the horses in the back, horse tack is attached, and it's matted black, got the bushes black. Хувийн дугаар 338 Ардаа Гарсан хоёр. Can't nobody tell me nothing. Can't tell me nothing. Riding on a track. Арагшаа 3 алхаарай. Урагшаа 3 алхаарай. Боллоо. За сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Мөнхоргил гэдэг ээ. Okay. Вау, энэ ямар ангиллын одоо хувцаслалт медаль вэ? Үнэхээр гоё харагдаж байна. За баярлалаа. Энэ болохоор энэ жилээс шинээр орж байгаа Fit модель гэдэг ангилал байгаа. Тийм. Эрэгтэй фит модель. Эрэгтэй фит модель. Аваргын алтан медалийг авсан байж тээ. Үнэхээр их баяр хүргэе. За баярлалаа. Маш. За энэ яг стайлаа өөрөө бодож олсон уу? Тий, энэ стайлыг өөрөө ерөнхийдөө бодоод харуултаа. Өөрөө бодоод тэгээд ерөнхийдөө захиалаад бол бэлэн болсон. Өөрөө чинь царай төрхөнд бол үнэхээр гоё зогсож байна. Баяр хүргэе. За баярлалаа. Хэд дэх жилдээ тэмцээнд орж байна? Ер нь бол нэг ордоггүй байсан. Тэгээд энэ жилээс бол тууштай орж эхэлж байгаа. Тий. Дөрөв гаргасан амжилтуудаас. 4 сард яг энэ ангилалдаа би аварга нь болсон байгаа. За. Тэгээд Men's Physique нэмэх 180 дээр бас аварга болоод over болсон байгаа. Хотын аварга дээр. Тий, тэгээд 5 сард болохоор Monsterism бас болсон байгаа. Хоёр мөнгөн медаль, 3 2 хүрэл медаль болсон. Тэгвэл энэ жил бол үнэхээр амжилттай байгаа юм байна шүү дээ тий. Ол замаг дүүрэн. Тий, маш их хичээж байгаа. Тий. Аль клубээс орж байгаа багш энэ тэр байгаа юу? Ер нь бол хувиараа л орж байгаа. Хувиараа орж байгаа юу? Вау. Багш байхгүй өөрөө багшаа хийж байгаа. Үнэхээр гоё биетэй байна. Үнэхээр нэрээ. Үнэхээр гоё зогсож байна. Нар энэ бүр харалтаа. За ингээд явсан. Баяр хүргэе. Үнэхээр баяр хүргэе. Цаашдын уралдаан тэмцээнд амжилт хүсье. Монгол улсынхаа аварга болоорой. За баярлалаа. За баярлалаа. Эй, за ингээд Анир ахтайгаа таарсан байна. За юу байна хаа? За тайван даа. Одоо Монгол улсын дөрвөн удаагийн үнэхээр аварга шүү дээ, тий? Одоо зодог тайлсан уу? Монгол Одоо тэмцээнд орохгүй гэсэн бодолтой ямар ч зодог байгаа. Өнөөдрийн хувьд шүүгчээр ажиллаж байгаа, тий? За энэ удаагийн 2026 оны улсын аварга таны бодлоор ер нь хэр болж байна? Ер нь одоо зохион байгуулалт те тамирчдын орж байгаа тамирчдын чанар хэр болж байна? Таны бодлоор. За одоогоор яг оргил ангиллууд эхлээгүй байна. Гэхдээ ямар ч байсан ер нь бол нөгөө нэг бүх л зүйл чинь жилээс жилд сайжирдаг те. Энэ жил ч гэсэн бас өнгөрдөг жилийг бодвол тамирчид ч сайжирсан байна. Тэгээд ордог тамирчдын тоо ч гэсэн бас ихэссэн байна улсын аварга. 340 гаруй тамирчин. Өнөөдөр би 25 ангилал дээр шүүлтэн дээр сууж байгаа. Тэгэхээр үдээс хойш ер нь бас махидлаа суух байгаа. Okay. За одоо тэгээд таны хувьд цаашдаа одоо энэ YouTube-аар үзэж байгаа дүү нар юм уу анхлан тэмцээнд оръё гэж бодож байгаа хүмүүс маш их байгаа. Тэр хүмүүстээ хандаа зөвлөгөө ч юм уу мэдээлэл ч юм уу те маш нэг хөнгөн нэг жижигхэн. Би бол угаасаа хүмүүс бүх л хүнд эрэгтэй эмэгтэй хөкөлдөггүй бүх л хүнд нэг л зөвлөгөө өгдөг. Тэгээд тэрийг ч гэсэн чиний YouTube-ээр өгчээ. Тэгээ фитнесээр хичээлж байгаа бол одоо тууштай байгаарай нэгдүгээрт, хоёрдугаарт хамгийн сайн багшийг аваад. Тэ, тэгээд ер нь цаашдаа тууштай бэлтгэлээгээр хамгийн сайн багшийг аваарай л гэж хэлье да, тэ. Тэгээ өөрөөсөө битгий хувийн багшийн мөнгө харамлаарай, тэ. Тэгж л хэлье да. Тэгээд. Okay. Тэгээ ахдаа ямар ч амжилт хүсье. Монгол улс хангалттай хэмжээний өөрийгөө нотолж чадсан юм шүү дээ. Удахгүй Солонгост уулзъя. Тэгээ Солонгост weekend буруу ярьж байгаа. Нууц яриа ярьж. За. Нэг катлаараа. За. Тамирчин шалгарсан байна. Залуу баярыг хүргэе. Болжээ. Ямар ч амжилт хүсье. Министр мэдээ. Хувийн дугаар 73 Мастер Жимс Очир. Хоёр байна. Улааг шүү. За hi guys, ингээд яг одоо улсын аварга эд өрнөл эд дундаа явж байна. Тэгээд эхний одоо fit модель, спорт модель ийм жижиг ангиллууд ерөнхийдөө гараад талдаа орчих шиг байна. Одоо өдөр хэдэн цагаас гэлээ нээлт нь болно гэсэн. Одоо яг нээлтийг хүлээгээд байж байна. Тэгээд ерөнхий дотор бол тайзны ард бол маш их чимээтэй, маш их тамирчдын ингээ хөл хөдөлгөөн ихтэй болохоор бас хүмүүстэй ингээ ярьцлага аваад наана цаана ингээ ярих бас айгүй хүндрэлтэй жоох хэцүү байна. Тэгээд чадан ядахаараа авахыг хичээнэ. Тэгээд ер нь бол нэг тиймэрхүү байна. Дотор бол би бичлэгүүд бас хийгээл явж гин. Тэгээд дараа нь бас яаж хийхээ, яаж эдитлэхээ ер нь тэгж ойлгохгүй байна. Би чи одоо яг ингээд Монголд яг ийм тэмцээн дээр анх удаа ирж байгаа болохоор бас ингээд гайхаал байж байна. Тэгээд ямар ч сан чадахаа ядахаараа хийнэ. Тамирчдаас бас аль болох ярилцлагыг авахыг бодноо. Тэгээд мундаг сайн тамирчдаас авахуулаад дөнгөж анх удаа орж байгаа бүх тамирчдаас те сэтгэгдлийг сонсоод бүх ингээд наануу цаанаа яриаг авахыг хичээнэ. Тэгээд хамт байгаарай бэлгийг хичээнэ. Амжилт хүсээрэй. Чиг чиг 1 1 1. Okay. За ингээд YouTuber тулга санаа найзтайгаа таарсан байна. Нэг ийм сонин хүн явж явах юм. Юу хийж явж байгаа юм өөрөө? Найз залуугаа дэмжээл явж лээ да. Туслах. Туслахаар штэ. За тэгээ удаан уулзаагүй найзтайгаа ингээд Монгол улсын аварга тэмцээн дээр таардаг юм байна. Сонин сайхан юу вэ? Өө тайван дөө тэгэл гоё амьдрал ёстой Монголд ёстой буцалсан шүү найзуудаа ярьж байгаа. Хэзээ чам шиг ийм олон subscribe болох уу? Надад зөвлөгөө хэлээч. Хөөрхөн байх хэвээр аа. Би очиж шууд хагалгаанд орсон орсон. Амраа шууд хагалгаанд орсон орсон. Амраа явуулж одоо. За. Найзаар сонин юу вэ? Өө найзантай л ажиллаа хийгээл. Ямар ажил хийдэг вүлээ? Тренерээ хийж чинь, солонгос хэлний багш хийж чинь, YouTube-ээ хийж чинь. Тийм нэрээ солонгос хэлний сургалт асууж байгаа хүмүүс байх юм бол манай найзтай холбогдоорой. Үнэхээр яг жинхэнэ дүнжин гарав гэсэн хоёр салбар дээр байгаа шүү. Жинхэнэ солонгос хэл суръя гэвэл ийшээ ирээрэй. Үнэхээр солонгост өөрөө яг амьдарч ирсэн. Гараалаас авахуулаад ерөөл хүртэл бүгдийг мэднэ дээ. Тэгээд чиний бодлоор яаж улсын аварга хэр байна? Гоё шүү дээ, гоё юм. Тэмцээнд ормоор санагдчих шүү дээ. Тийм ээ, би ч гэсэн. Тэгээд найзынхаа найз залууд амжилт хүсье. Найз залуугаа сайн supporтлоорой. Баярлалаа. Медаль авахын төлөө хүсэн ерөөе. За баярлалаа. Мистер Батнасаа ахтайгаа таарсан байна. За өдрийн мэнд хаа. За өдрийн мэнд хүргэе. За ахын бэлтгэл сайн уу? Энэ жил ер нь жоохон амарж байгаа. Би жоохон бэртэлтэй тэгээд сайхан хагалгаа магалгаан дараа бас одоо л гайгүй болч. Тэгээ улсын аварга ярьж үзээд. За энэ удаагийн 2026 оны улсын аварга таны хувьд хэр болж байгаа юм шиг санагдаж байна. За өмнөх улсын аваргын жилүүдээ онцлогууд нь юу байна? Тэгээд зохион байгуулалтын хувьд, тамирчдын хувьд ер нь хэр байна? Сэтгэгдлээсээ хуваалцаач тгөө. Би ирээд одоо сая л ирж байна. Дотор одоо нээлт нь болно гэсэн ямар ч сан. Мэдээж холбоо маань бас тогтвортой үйл ажиллагаа бол хугацаанд бас улсын аварга зохион байгуулжтай. Тэгэхгүй бол бас холбоо чинь бас хүмүүс нь солигдоод тамирчид маань бас бэлтгэсэн хойшилчвал яана гэсэн тийм бас бодол байсан. Тэгээд ямар ч гэсэн цаг хугацаанд болоо тамирчид ч гэсэн энэ жил ер нь жил жилийнхээс илүү мэдээж цаг хугацаа явцсан илүү сайжирч илүү одоо дараачийн түвшинд очиж байна. Тий, тиймэрхүү л болж байна даа. Одоо бодибилдинг бол ер нь бол Монголд бол тренд болж шít. Одоо топ 3 төрлийн мэргэжил сагс бөх одоо бодибилдинг гэж юм одоо Монголд хамгийн их олон хүн хичээлж байна. Тийм ч учраас бас entertainment талаас нь бас хийвэл энэ бол entertainment спорт тийм шүү дээ. А тийм болохоор залуучуудаа ч гэсэн хэлэхэд жоохон entertainment талаас холбоон ч гэсэн хийгээд одоо хүмүүстээ бас гоё юм үзүүлээд наад захын одоо позоо сайн давтах ч юм уу тийм. Тэгвэл манай Монголын тамирч ер нь жоохон поз муутай байдаг. А намайг анх орж мордог байхад бол тэмцээн үсрээд 3 цаг л болдог байсан. Зөвхөн боди ангилал нэг дөрвөн жингийн ангилалтай тэгээд нэг эмэгтэй ангилалтай ч юм уу те. Одоо ч болоор биш те. Одоо ч бараг 30 ангилал мангилал одоо болоод байгаа шүү дээ те. Цаг хугацаа. Тэр юугаар масс их хамарж байна. Одоо бас урлаг спорт нь ч гэсэндээ одоо нэг биеэрээ өрсөлдөг юм бас одоо орж эхэлж байна Монголд. Энэ чинь Америкт бол хаас 90-ад он, Солонгост одоо 10 жилийн өмнө одоо л Монгол руу орж ирж байгаа. Тэгэхээр Монгол киноны баатар гэхээр нэг бүдүү ах нар те. Гадаад киноны баатар гэхээр Дуэйн Джонсон, Брэд Питт байгаа байхгүй те. Мэдээж энэ чинь миний бодлоор ерөөсөө хүмүүс одоо бид нар чинь хүмүүсийн нүдийг баясгах гэж төрсэн хүмүүс гэж би бол боддог. Тийм өрсөлдөх гэхээсээ илүү хүмүүст гоё юм үзүүлээд хүмүүсийн баярлж байгаагаараа тэрнээсээ кайф авч тэрнээс энэ чинь нэг аймар мөнгө төгрөг болоод амьдралаа өөрчлөх юм байхгүй шүү дээ тийм үү. Тийм учраас одоо янз янзын дүрийг ч юм уу аль болох нөгөө Монгол уламжлал, Монгол хүн гэж ийм хүмүүс, ийм дүр төрхтэй хүмүүс байдаг шүү гэдэг ч юм уу те. Аль болох нэг үндэсний ондоошил Монгол хүн гэдэг юм а Монгол ген гэдэг чинь бол Ази битэл дэлхийд чинь өөр байгаа байхгүй. Потенциал байгаа учраас ийм цөөхөн ард түмэн ийм богино хугацаанд Мистер Олимп одоо жишээлбэл нэг эмэгтэй нэг эрэгтэй орлоо. Тэрнээс бол ер нь 20 жил гэж ер нь ярьдаг байсан шүү дээ Мистер Олимп Монгол хүн ороход. Тэгээ залуучуудаа ч гэсэндээ боломж их маш байгаа учраас тэгээд хичээгээд гоё зорилгоо гоё тодорхой тавиад тэгэхгүй манайхан бас зорилгоо тодорхой тавьж чадахгүй байгаа даа. Тэгээ ерөнхийдөө гоё биетэй болно гэдэг. Яг тодорхой тэгнэ ингэнэ гэсэн зорилго байх хэрэгтэй. Би бол анх хичээлэхдээ за мистер болно, про болно гэсэн зорилготой байсан. Тэгээ одоо Монгол улсын за ихэнх нь мэдж байгаа да мэдгүй хүмүүстээ хэлэхэд Монгол улсын мистер IFBB Pro тамирчин байгаа. Тэгээ ер нь классик ангилал ер нь анхны про карт. Тэр чинь хоёр про карт аваад тэгээ нөгөө нэг сонг гэдэг нэг хүн хоёр про карт авахгүй учраас бодигийн прог авах уу, классикийн про авах. Тэгээд би ч нөгөө нэг дэлхийд бол боди чи арай хэцүү шүү дээ. Тэгээ классик ангилалд одоо миний яг ангилал таарах юм байна. Тэгээ яг Монголд яг бодид ороод яваадсан. За ямар ч ахтай цаг заваа гаргаад ярилцлага өгсөнд үнэхээр их баярлалаа. Тэгээд цааш тийм тэмцээн уралдаанд амжилт хүсье. За танай хамт олон ч гэсэн гоё амжилт хүсье. Одоо энэ манай боди чинь бас гоё үзэх юм суваг байхгүй байгаа байхгүй. Одоо тэр одоо жимийнхаа одоо тэмцээн уралдаан шар мэдээ ийм одоо янз бүрийн бас мэдээлэл хүмүүст хэрэгтэй. Одоо өмнө нь болохоор OG Dark Sport гэдээ байсан. Тэгээ байхгүй болсон. Тэгэнгүүт одоо өөр үзэх юм болчихоод байгаа байхгүй. Одоо жишээлбэл hip hop гэдэг New Sack гэдэг одоо тэр сувгийг үздэг. Одоо өөр өөр ингэсэн одоо үндэсний бүх одоо золбоо одоо подкаст ч юм уу одоо тийм болохоор яг манай салбарын яг тийм лаг YouTube суваг гоё хүмүүс гоё мэдээлэл тийм гоё суваг болоорой гэж. Тасралтгүй хичээнгүйлээ ингээд алдахгүйгээр хийх. Тэгээ би бас нэг юм хэлэхэд одоо би бас ийм гарч ирсэн гэж бодоод байгаа байхгүй. Одоо тэмцээн боллоо. Одоо хүн болгон тэмцээн дээр одоо шүүлтэн дээрээ ч юм уу ямар нэг юм дээр хэл ам сэтгэл хангалт нэг бол үнэхээр тийм буруу шүүсэн ч юм уу тийм байх магадлал байдаг учраас бас гайгүй мэргэжлийн түвшинд очисон тамирчдыг суулгаж байгаа reaction ууд хийвэл Одоо жишээлбэл энэ ангил дээр ийм маргаан гарсан. За одоо ингээд хоёр дахь урдаас ингээд зогсоож за энэ дээр одоо энэ илүү мат, энэ илүү пропорцтой ийм байгаа энэ одоо энэ дээр энэ ингээд нэг гадныхан байдаг шүү дээ. А тэгэх юм бол наад зах нь шүүгчд нь хүртэл а дараад нь зөв шүүхгүй бол хэл аманд орно ингэх юм дараад нь ингэдэг тэгдэг. Бас нэг тийм юм үүсгэхгүй бол энэ ч өөрөөсөө нөө боди чинь шүүгч нарын гарт очоод байгаа байхгүй. А бөх бол өвдөг нь гар үүсвэлээ гэдэг ингэ чинь те. А боди чинь одоо жишээлбэл энэ түрүүлэхээр байж байгаад энэ түрүүлчихэнгүүт за энэ л байсан. Уг нь энэ байсан. За бидний угаа мэдэхтэй гар авчиж байгаа байхгүй. Тийм учраас бас тиймэрхүү гоё нэлээж тий нээлттэй. Тэгээд тэр нь гоё чөлөөтэй. Тэгээ бас нэг юм хардуулах гайгүй яг л бодит үнэн л ярьдаг те. Тэгэх юм бол хүмүүс ч гэсэн нэг ойлголт аваа. Тэгээ бас энэ чинь хөгжлийн бас дараачийн түвшинд. Тэгээд тэр буруусан шүүгчтэй хариуцлага хүлээгээ болиулдаг ч юм уу те. Тэгэхгүй бол манайх чинь нэг хариуцлагын систем бас айгүй бага байгаа учраас. Тэгэхээр одоо шинээр одоо холбооны бүрэлдэхүүнийг ч гэсэн би бас тэгж л бодож байна. Одоо мэдээж санал нийлэхгүй хүмүүс бас байгаа шүү дээ. Тэр хүмүүсийн саналыг автлаа гоё ажиллаад ингэх юм бол мэдээж зөв юм бол тамирчид дэмжинэ шүү дээ. Тэрнээс нэг заавал нөгөө нэг бүх юмыг шүүмжлээд тийм юм бол байхгүй. Тийм учраас тамирчдаа ч гэсэндээ гоё холбооны үйл ажиллагаанд нэвтрэлтэй оролцоод хамтдаа бөөнөрөө улам л гоё болговол хамаг лаг тамирчид энд байна. Тийм үстэй. За ахтай гоё. Бодол санаагаа хуваалцсанд үнэхээр их баярлалаа. Тэгээд амжилт хүсье. За. Жилийн баяр бахдал, баярын нулимс, гунигийн нулимс, олон аз жаргал амжилт бүтээлийг хамтдаа үдэж, бодибинтингийн спортыг нуруундаа үүрч, булчиндаа хадгалж яваа нийт тамирчид та бүхэндээ энэ спортын гайхамшиг, энэ спортын дээд өргөн төрхийн сайхан өрөөлийг өргөн дэвшүүлж, Монгол эх орныхоо төрийн дуулалыг хамтдаа босон эгшиглүүлье. Баярлалаа. Яруу улдарт их. Хувийн дугаар 220 Star Fitness Club Батхүү. За, тайзны араар манай Дашкагийн маань гараа болсон байна. Гарын 3 тоглолт бүрдчих хажуугаас. Дараа нэг хүний тамирч дээр ийм олон тэр гэрэл тусгаж өгч харж байна. Гэрэл муутай болохоор. За, нэг тайзны ард нэг иймэрхүү юм болдог доо. Дараагийн орж байна. Тайз руу гарах юм уу? Бүх юмыг хамгийн байсан дээр бүх юмыг жин там болгож гардаг. 2 дугаар 20, 220, 2 дугаар 227 урдлын гэрэл. Арын тамирчидад баярлалаа. Спортын өндөр түвшинд амжилт хүсье. За, анда тайз руу гарлаа юу? За, тайз руугаа гарлаа. Яг одоо юу бодогдож байна? Гараа галаасаач. <laughs> Сандарч байна уу? Сандрахгүй нөө. Окей. Гараад боо жинолоод өгөөрэй. За, тэгээ баярлалаа. Баярлалаа. За, яг одоо бүр яг тайзны хажууд ирсэн байна. Одоо ийшээ шууд тайз. Тайзны ард яг одоо классик физик эрэгтэй ангиллын тамирчид гарах гээд халаалтаа хийгээд яг одоо энд хүлээж байна. Тамирчидад баярлалаа. Энэ тамирчдыг арын гэр урьж байна. Хувийн дугаар 101 урдлыг нэрэв. Хувийн дугаар 206. Хувийн дугаар 226. Хувийн дугаар 228. Хувийн дугаар 258. Хувийн дугаар 292. Хувийн дугаар 300 урдлыг нэрэв. Тамирчид баруун гар тийшээ шахаа зогсоорой. Харьцуулсан тооц 3-аас. Бол. Body Fitness клубын тамирчин Жамбажид. Эрэнгэлийн аваргын алтан медалийн эзэн хувийн дугаар 258 Дашпирэндэ Монгол улсын аварга болж байна. Баяр хүргэе. Энэ удахгүй бас энэ ангиллын аварга маань өмнөхөө аварга өрсөлдөнө амжилт хүсье. Энэ ангилал түр улсын тамирчдыг орсон. Монгол улсын аварга Дашбэрэнд. За, сайн байна уу? Сайн байна уу? Оройн мэнд хүргэе. Орой минь. За, ямар ангилалд орж байгаа вэ? Би гурван ангилалд орсон. Fit medal, Dashitsтай, тэгээд Angel. Одоо өмнөх ангиллуудын шагнал гардуулсан юу? Амжилт ямар амжилттай вэ? Өмнөх ангиллууд маань яг шилдэг тавтаа орох гэж байгаа. Тэгээд чадаагүй болсон байгаа. Одоо яг Angel-ийн шилдэг тавтаа бол орсон. Одоо яг гараад яг хэдэд орсноо бол мэдээгүй. Одоо яг хүлээж байгаа юм байна. Тийм, одоо хүлээж байна. Арай илүү нөгөө нэг эмэгтэйлэг булчингийн масс арай бага. Тэгээд арай жоохон нөгөө нэг юм гоо зүйтэй. Тэгээ ер нь би галбир тариа зүйс гэж ер нь бүгдийг нь илүү яг хардаг гэх юм уу. За, Дашкинаас баяр хүргэе. Сэтгэл аймаар өндөр байна. Бүр үнэхээр өндөр байна. Яагаад тэгэхээр би өнөөдөр яагаад аймаар сэтгэл өндөр байна вэ гэхээр би ингээд жилээс жил дандаа сайжрахыг хүсдэг. Би зөвхөн нэг ангилалдаа үлдэхийг хүсээгүй. Ер нь миний дотор өөрийн зорилго. Би өнгөрсөн жил Men's 175 түрүүлсэн. Энэ жил яг би зүгээр жин лүүгээ ороод дахиад үзье гэж бодсон ч классик руу ороод би бас энэ амжилтыг эвдмээр санагдаад байсан. Яг үнэхээр чадчихлаа. За, юуны өмнө Мөнхбат багшдаа баярлалаа. Push Mask Lab хамт олондоо баярлалаа. Соёмбо захиралдаа баярлалаа. Ямаа найздаа баярлалаа. Найздаа бас баярлалаа. Бүгдээрэнд жавхаа. Одоо бүгдийнхийнх нэрийг ингээ шаагаад нэрийг цоохол зүгээр аймаар олон хүн байгаа. Тийм одынхондоо баярлалаа гэж хэлье да. Үнэхээр гоё. Яг одоо мэдрэмж ямар аймаар гоё, бүр аймаар гоё. Одоо зүгээр overall дээр. Багшаа. Эхний ангилалд, классик ангилалд анхны тамирчин Шавин алтан медаль авлаа, сэтгэгдэл хэр байна. Гоё гоё. Угаасаа авна гэж бодож байсан. Одоо overall дээр гарах юм байна те. Окей, багшдаа баяр хүргэе. Эхний алтан медаль орж ирлээ. Одоо ардаасаа тэгээд болчих байл гээ. Гоё шүү дээ. Аа, яг ингэж энэ дээр фокуслаа шүү зөө. Тэгэхгүй бол энэ дээр дарахгүй болохоор жоохон дэлгэр юм шиг харагдах байна тий. Ингэж байгаа бэр да. За. Энийг л бод. За, эрг. Доошо дарлаа. За, болж байна, болж байна. Жоохон юу яхаар нь шингээгээд авчна. Жоохон тустай ингэсгээ байж. Чамд хэр өндөр гэрэлж байна? Ой, яг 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 гоё явуулаа. Одоо наа чинь нэг хөлрөөд нэг буцаал ингээд шингэнгүүт крэм чинь гоё. Тэгтэн дахиад нэг тасаал яагаад гэсэн. Чи ингэж атгахгүйгээр нэг барь даа зүгээр. Ингэж атгахгүйгээр ингээ барь даа. Уг нь санжээ энэ гоё байгаад тах юм. Чи л атгаад байгаа болохоос биш. А ингэхээр нуруу яагаад байгаа вэ лөө? Би хараа энэ хэсгийг чи. За. За, ингэж чи зогсчих. Одоо ер нь хөөлгөөд эхлэе за. За. Аа, баруун хөл. За. За, хоёр дахь. Хөл, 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 би хөлөө алдаад байгаа шүү гэж байнга бод. Хөл, хөл гээ зэ. За. Эрг. Цээжнээ болч яаж байгаас. Энэ дээр эрчлээс тэл. За. Араас хоёр талаа. Энд айгүй гоё салж шít энд мэдэрч чадвалаа. За, эрг. Ээ. Ингэж байхдаа хүртэл энд би алдаж байгаа шүү л гэж бодлоо. Гоё юм. За хөөлгөж эхлэе зэ. Хөөлгөө бүр аим. За тайз руу гарлаа юу? Аа, өдөхөл гайх төхөөл. За. Сэтгэгдэл байна. Сандарч байна уу? Ер нь гоё шүү. Догтлоо шүү. Яг багшийнхаа өмнөөс яг гарахгүй яг бүх юм яг зөв тавьсан байхад яг айхах юм байхгүй шүү дээ. Тэгээ бүх юм багш чеклээ яасан байгаа. Одоо болсон ханасан гэсэн утгаараа л ер нь гарч байгаа болохоор хамгийн гол нь сандрахгүй тайван гарах хэрэгтэй. Ямар ч юм байсан. Ямар ч юм байсан сандраал жоохон позоо алдвал тэгэл хичнээн мянга гоё байгаа ш. Тэгэл тэр хөдөлмөр юу дуусаа шүү дээ. Хамгийн гол нь тайван бие гоё өөртөө итгэлтэй байх. Тэр хамгийн чухал. А яг одоо тэмцээн дуусаад хамгийн их идэхийг хүсэж байгаа зүйл юу вэ? Ер нь бол тэгэл мах юу байна да. Гоё тийм үхрийн гоё тийм амттай соустай төмс өмстэй тэр бодогч чинь да. Одоо хэдхэн цаг үлдлээ дээ тэ? Одоо нэг 2 3 цаг л үлдээ байна. За. Баярлалаа. Баярлалаа. Амжилт хүсье. За хэр вэ? Сандарч гин үү? Аа жоохон сандарч байна. Одоо тайз руу гарахад хэдэн минут үлдсэн бэ? За одоо нэг ангиллын дараа гэхээр ерөнхийдөө нэг 10 20 минутын дараа гарах юм болоо. Тий, ер нь их ойрцсон. Иймэрхүү үед ер нь хамгийн анхаарах ёстой зүйл юу вэ? А ер нь их тайван байх хэрэгтэй юм билээ гэж бодож байна. Тийм багшийнхаа хэлснээр яг тайван халаалтаа сайн хийгээд тэгээд зөндөө удаан хугацаанд бэлдсэн болохоор одоо яг тэр бэлдсэн зүйлээ тайзан дээр гаргахдаа яг сандрахгүй тайван яг бэлдснээрээ хийх нь хамгийн чухал байх гэж бодож байна. Энэ удаагийн 2026 оны улсын аварга өөрийн чинь хувьд ер нь хэр болж байна? Зохион байгуулалт, тэмцээний чанар ер нь хэр болж байна? Хэр санагдаж байна? А ер нь Монголд болж байгаа тэмцээнүүд ара араасаа ер нь ингээд зохиогдох болгондоо илүү сайжраад байгаа нь илт мэдэгдэж байна. Тэгээ энэ угаасаа хамгийн сүүлийн болж байгаа тэмцээн болохоор хамгийн сайн байна л гэж бодмоор байна. Улсын аваргадаа хэр удаан бэлдсэн бэ? За ерөнхийдөө Мөнхөө багштайгаа хамт 12 сараас хойш бэлдсэн. Тэгээ ерөнхийдөө 6 сар тасралтгүй яг бэлтгэлтэй явж байгаа. Ер нь бол тамирчид аягүй мундаг. Дандаа бүгдээрээ аягүй чанартай сайн тамирчид байна. Дандаа мундаг тамирчид оролцож. Энэ удаагийн орж байгаа өөрийнхөө биеийн формд ер нь хэр сэтгэл хангалуун байна? Ер нь хэдэн хувьтай орж ийн гэж бодож байна? Аа өөрийнхөө хувьд бол чадах бүхнээ хийсэн. Тий. Тэгээ өөртөө сэтгэл хангалуун байна. Бүгдэнд нь хайртай шүү. Багшдаа гэр бүлийнхэндээ тэгээд од тиймийнхаа залуус бүгдээрээ мундаг шүү, та нар шүү гэж хэлмээр байна. За амжилт хүсье. Оо дажгүй шүү. Айгүй гоё бэлтлээ. Одоо тайз руу гарахад хэдэн минут үлдсэн? За ойролцоогоор 15 20 минут байгаа мó. Яг халааж эхлээл явчих. Одоо яг тайз руу гарахад богино хугацаа үлдсэн байхад юу хамгийн чухал вэ? Тайван байх юм уу? Тэгээ яг зүгээр хүмүүсийг хараад байхад дөхөөл аймар ингээл нүдэл байдаг мэдэхгүй. Миний хувьд бол ер нь айгүй гоё тайван байж байгаа л гарчээ гэж боддог шүү дээ. Энэ удаагийн улсын аваргаар чиний форм, чиний биеийн байдал ер нь хэр гүйцэтгэл сайтай? Чи өөрөө ер нь хэр бэлдсэн гэж бодож байна? Ер нь 100% гэж бодож байгаа. Тэгээ өмнөх формууд бол хангалттай эвдсэн. Хамгийн доод жин дээр аль болох өөрийн хувиа хамгийн бага дээр аваадсан. Тэгээ кондишн их сайтай болсон, релеф их сайжирсан л гэж бодож байгаа доо. Энэ удаагийн улсын аварга чамд ямархуу болж байна? Ер нь зохион байгуулалт, тамирчдын чанар сэтгэлээс хуваалцаач. А зохион байгуулалт бол гоё юм уу. Тэгээд тамирчид бол угаасаа л жилээс жил сайн байдаг. Одоо муу гэж хэлэх юм бол ард байхгүй байгаа. Тэгээд яаж игээл ангилал та аварга авах төлөө одоо үзнэ дээ. Одоо цаашдын тэмцээний зорилго юу байна? Юу бодож байна? 9 сард Америк руу дахих санаатай байгаа. Багштайгаа зүг, Тэмүүлэн багштайгаа зүг Америк руу явж про карт авъя гэсэн бодол өвөртөлж л байна да. Окей. Ерөөл Бат оршихээ. <laughs> Дахин нэг про карт угаасаа ойрхон байгаа даа. За баярлалаа. За сайн байна уу? Өөрийн чинь ингэж үү? Гам бол гэсэн. Гам бол гэдэг. Би анх удаа орж байгаа. Залуучуудын ангилал байхгүй. Тэгээд ах нартай өрсөлдөх орж байгаа. Аа, хэд настай? 20-тай. 20-тай? Вау, тэр шууд open ангилалд орж байгаа гэсэн үг тий? Тийм 181 гэцтэй. Оо, за. Жимэн хичээл хэр удаж байна? Одоо бараг 4 жил болж байна. Анхны тэмцээн. Үгүй би 3 тэмцээнд орсон. Champ хоёрт ороод оюутны аварга түрүүлээ. За өнгөрсөн хотын аваргаар бас түрүүлээ. Аа, за. Ингээд тэмцээнд ороод явхад чамд ер нь ямар байна, хэр байна? Одоо чиний үеийн залуучуудад бас хандаж хэлэхэд хэр байна? Ингээд тэмцээн тамирчны амьдралаар амьдрах. Тамирчны амьдралаар амьдрахаар тэгээд өөртөө л алдсан юм билээ ерөөсөө. Өөрийгөө ялна, өөртөө заримдаа ялагдана тэгээд ер нь ихэнхдээ ялдаг болсон сүүлдээ. Аймар гоё байна. Орж ирсэн хойш дандаа нэг Instagram дээр хардаг том том ах нарыг хараад Instagram дээр хардаг том том ах нарыг хараад тэгээд дэмжлэг ах нарыг хараад аймар гоё. Одоо тэгээ хамт зогсно гэхээр бүр гоё. Оо, за. За баярлалаа. Тэгээд цаашдын уралдаан тэмцээнд нь амжилт хүсье. Өшөө гоё ирээдүй байгаа. 20 настай гэдэг чинь одоо пүү аймар шүү дээ, тий. Баярлалаа. За баяр хүргэе. Амжилт. За. Мэдрээд гоё зөөл яарах юм байх. Баясгаагаад харуулж шүү. Одоо айдгаа ардаа ийдсэн. Одоо позоо гоё барина. Тэгээд болоо. Өөртөө итгэлтэй, тайзан дээр гоё, харизмтай, гоё явах хэрэгтэй. Позоо зөндөө давтсан. Яг тэрүүгээрээ бэлтгэл дээр юу хийсэн? Тэрүүгээрээ. Кремийг ямар хуу тавих хэрэгтэй байд юм бэ? Чиний бодлоор. Минийхээр бол хэт бараан бас дэмий тий. Тэгээд яг бас тухайн тавьж байгаа хүмүүс нөө тайзны гэрлээ мэдрэх бас айгүй гоё чухал байгаа тийм. За мөрний урд талаа жоохон явъя. Одоо урд хажуу хоёр жоохон ажиллуулчихвал болох гээд шүү. Ер нь гоё дүүрч эхэлж байна. Дээшээгээ сөгөж тат биш анда. Ийм таталт маягаар артаагаа гараа ч ажиллуулна. Оо гоё удаа. Одоо Дөлөөг яриулнаа. Дөлөө хэр кремдэгч вэ? Ер нь Би ер нь дажгүй шүү дээ бас тий. Крем Найзаасаа сурсан. Хэдэн жил ажиллаж байна? Одоо ер нь нэг 3 4 дахь жилдээ байна. Андар сайн уу? Бэлтгэл сайн. Бэлтгэл дажгүй сайн 3 сарын өмнөөс бэлтгэлдээ орлоо. Окей. Тэмцээн уралдаан бадсан баам. Одоо 9 шат чемпион орд юм уу? 4 жил нэлээд тэмцээнгээ явцсан. Гэхдээ бас бусад хүмүүсийн хажууд нэлээд гэж хэлэхээргүй бэ. Аймар хүмүүс байна угаасаа. Би бас тэмцээнд ороогүй удаж байгаа юм биш үү? Сүүлд хавар нөгөө нэг улсын аварга тэ аматюрлоо нөгөө нэг явсан. Тэгэл байхгүй. Тэ новост орсон аматюр. Тэгэл амарсан. Тэгэл тийм. Энэ жилийн улсын аварга хэр болж байна? Чиний хувьд. Энэ жилийн улсын аварга болов. Одоо нөгөө мандатнаас нь авахуулаад бас шал өөр л шүү дээ. Тэ зохион байгуулалт энэ айгүй гоё. Нээлттэй бүгдээрээ ингээд тамирчид тэгээ нөгөө нэг туслах хүмүүс ингээд бүгдээрээ дээрээс давхар нөгөө үзэгч нөгөө тамирчдаа үзчихэж байгаа болохоор энэ бол бас айгүй гоё. Заавал ингээд хязгаарлаад байхгүй. Ер нь гоё нөө. За наадах яриа өгсөнд баярлалаа. За дажгүй байна да. Дажгүй байна да. Одоо гарлаа яа. Гарлаа шүү дээ. 5 гаруйны дараа. Окей. Энэ удаагийн улсын аварга чамд хэр байна? Өөрийн чинь гоё шүү дээ. Сайн бэлдсэн, хангалттай хэмжээ бэлдсэн, гараад үзье. Тэ. Өмнөх жилүүдийг хамаагүй автаад хийж явж байна. Тэгсэн. Удаан бэлдсэн, сайн бэлдсэн. байна угаасаа аймар байна. Наадах амжилт хүсье. За баярлалаа. Ганц позоор үзэлч. Шээ. Ингэж нэмгэрээд ам да. Вау. Цээжний булчин хажуугаас. Баярлалаа. За сайн байна уу? За ингээ өөрөө чи хайж ирлээ. За өөрөөс чи хэдэн шав орж байгаа юм? Нэг байна, хоёр байна, гурав байна, гурван шав байна. Аа Наадмын алдарт тоглохоос. За яг юм бэ? Надад чи харахаар гэнэт ингээ сандраад эхэлдэг юм байна шүү дээ. Хааны яхаа гарлаа. Менс орж байгаа юм те таашаа авчаа. Окей. 80 хүртэл дээр орж. 80 хүртэл. Одоо гарах болж байна уу? Баясан ах маань ирчихсэн хаалаагаа. Дэд ерөнхийлөгч ингэж болд юм уу? Аа. Нэрсэн юу вэ? Аа тэгээ байж л дөө. Сүүлд хэзээ тэмцээнд орлоо. Сая хотын аваргад ороод мултарсан шүү дээ. Одоо дахиад орох бодлоо. Орноо одоо бэлдэж эхэлнэ. Юунд орох юм? 9 10 сард хөдөлж байгаа гайгүй. Энэ жил арай өөр явж байгаа гэсэн те. Өмнөх жилүүдээ одоо дэд ерөнхийлөгчтэйгээ хамт бас дажгүй. Дэд ерөнхийлөгч учрыг нь олно гэсэн. 3. Тэгэхээр би дахиад нэг хэлмээр байна. 4 5. Яг багш нь 6 7 8 бичиж байгаа шүү дээ. 10 1 Аш араа. 2. За одоо бариад. Ooh, nice. Nice. Okay. Men's physique 180. 180. Хэд дэх тэмцээн бэ? Аа, ер нь бол нэг 6 7 дахь тэмцээн. 6 одоо 7 дахь тэмцээн байна. Өмнөх тэмцээнүүдээс бодвол энэ жилийн орж байгаа улсын аварга юугаар онцлог байна чамд? Чиний хувьд? Аа, ер нь бол яг тууштай бэлдэж байгаа нэг багштай бэлдэж байгаа. Аа, тэгээд ерөнхийдөө сэтгэл амар айгаа амар бэлтгэл хийж бэлдэж байгаа. Тийм. Яг одоо дотор чи юу мэдрэгдэж байна, юу бодогдож байна? Одоо яг өөрийнхөө халаалтаа мэдрэх гээд хичээж байна. За тэгээд тайзан дээр гарах мэдрэмжээ догдлон хүлээж байна даа. За баярлалаа. Тэмцээнд амжилт хүсье. За баярлалаа. Багш шав хоёр гэдэг байгаа шүү дээ. Одоо сул дахиад ганц гарчаа. Нэг ар талдаа зогсож байхдаа ч гэх юм уу зүгээр те. Одоо энэ. Бол нурууны булчин урд талаас. Арлагийн хэд дэх улсын аварга вэ? Манайх нь дөрөв улсын аварга. Дөрөв дэх улсын. За хэсэг үжиж байгаад орсон уу те? Гарын хоёр толгойн булчин араас. За эдгээр тав шүү за. 255 гарын. 55 үндсэн боол урнаас. I watch the power grid ignite. Үндсэн боол араас. Yeah. Empty stomach, heavy soul, didn't have a single goal in the mud. Tasting every thud. I was the shadow that was drowning in the flood. The ghost that didn't know I'm there. Sparks and cash. Reaching for the light, building up the empire in the middle of the night. Тамирч байгаа болохоор тамирч анхаар үндсэн боол урнаас. Хувийн дугаар 180 урд талын нэр. Хувийн дугаар 199 урд талын нэр. Хувийн дугаар 202 урд талын нэр. Хувийн дугаар 215 урд талын нэр. Хувийн дугаар 307 урд талын нэр. Тамирч үндсэн поз урдаас. Болон эрг. Болон эрг. Монголын министр 2026 Монгол Улсын аварга шалралт тэмцээний эрэгтэй спорт модель ангиллын хасах 180 см илгэлийн топ 5 тамирчид хоног хамгаалагчдыг сонгосон. Баярлалаа. Удахгүй тэмцээний сүүлчийн дугаар болно. Тэр чи болов гэж харсан биш. 23 13 Гурван байна. 253 Баярлалаа. Nice. Залуу гадуулагчдыг сонсъё. Тамирчдаа үндсэн поз урдаас. Хувийн дугаар 218 уртлыг нэрв. Хувийн дугаар 297 уртлыг нэрв. Хувийн дугаар 290 уртлыг нэрв. Хувийн дугаар 334 уртлыг нэрв. Энэ тайзан дээр эргэж зогсож байна.. Болгоомжтой байлаа. Спортын өндөр амжилтыг хүсье. Тамирчин үндсэн тооц хурлаас. 297 ямар гоё юм бэ? Болон 1. Хувийн дугаар 218 урдлын гэрүү. Тамирчин үндсэн тооц хурлаас. Болон хэрэг. Тамирчдын байр эхлүүлье. Армины Мистер 2026 Монгол Улсын аварга шалгаруулах тэмцээний эрэгтэй спорт модель ангиллын хамгийн өндөр ангилал буюу нэмэх 180 см ангиллын топ 5 тамирчид зогсож байна. Тамирчин First down. Аяг шатны. Тамирчин доош буугаарай. Тэгсэн. Монгол эх орны хамгийн өндөр, хамгийн гоё биетэй энэ залуучууд далайн эрэг дээр биш, Монгол улсад оршин сууж өнөөдөр энэ тайзыг чирж байгаа гэдгийг дуулгахад таатай байна. Хамаа залуучдыг сонсъё. Тамирчиддаа баярлалаа. Удахгүй шүүхтийн дүн гарах болно. 297! Баярлалаа. Наадам дэвс клубын тамирчин Эрхэмбаяр. Энэ ангиллын аваргын алтан медалийн эзнээр хувийн дугаар 297 Ферт Body Fitness клубын тамирчин Ганхорд. Энэ ангиллын аваргын алтан медалийн эзнээр шалгарчээ. Халуун баярыг хүргэе. Нэмэх 180 см ангиллын топ 5 тамирчин халуун баярыг хүргэе. За, Санжаа нааштай баяр хүргэе. Ямар ангилалд улсын аварга болчих вэ? За баярлалаа. Men's Physique 180 см хүртэлх ангилал Монгол улсын аварга боллоо. Вау. За, энэ мөчийг хэр удаан хүлээсэн бэ? Энэ мөчийг 10 жил хүлээлээ. 10 жил хичээлснийхээ үр шимийг одоо өнөөдөр хүртлээ. Тэгээ маш их баяртай байна. юу мэдрэгдэж байна? Яг одоо маш их хүмүүсийн итгэлийг хүлээсэн итгэлийг алдаагүйдээ маш их баярлж байна, бахархаж байна. За хүмүүстээ баярлалаа гэж хэлье. Миний ойр байдаг яг одоо энд байгаа хүмүүс, миний хайртай найз охин би бүгдэнд нь маш их баярлалаа гэж хэлье. Найздаа үнэхээр их баяр хүргэе. Маш удаан хугацаанд ингэж их гоё бэлтэж, бие ингэж гоё болгож ирсэнд үнэхээр их баяр. Үнэхээр бахархаж шүү. Баярлалаа найздаа. За, цааш цаашдаа тэмцээн уралдаанд нь амжилт хүсье. Өшөө илүү улсынхаа нэрийг дурсгасан мундаг тамирчин болоорой. Баярлалаа. Баярлалаа. Хувийн дугаар 288 Батгэр. Хувийн дугаар 288 Наадам фитнес клуб Сайн федерацийн Энэ тавихгүй шүү. Хүсье. Одоо энийг авах. Тамирчин харьцуулсан тооц 3-аас. За араасаа нөгөө хөлөө тавь доо. Болон баруун тийш хэрэг. Ийш чанга. Үрд чи ингэж тусмаа гоё болж штэ. За одоо. Болон баруун тийш хэрэг. 2 7 Одоо ингээд чинь алдах гээд байгаа шүү. Төгсгөлд нэг ингээд дарч. Дахиад нэг ингээд яг гараа. Одоо гараа сарвайлга. Тэгэнгүүт ингээд тэгээ урагшаагаа. Ингээд гоё дараалалтай за юу. Зүгээр гоё харагдчих. Хэр байна ахаа? Аа, дажгүй. Би халаалтаа хийгээд гарах гээд байж энэ. Одоо гарах болсон хэдэн минут үлдсэн бэ ер нь? Одоо нэг 30 минут байгаа хаа. Оо за. Сэтгэл хэр байна? Оо, гоё шүү дээ. Одоо тэгээд намайг бодибилдингээр хичээлж эхлэхэд Монголын топ байсан тамирчдтайгаа ах нартайгаа нэг жинд орох гээд ер нь гоё л. Энэ ангиллын 3 дугаар байрыг хүрэн мэдээлсэн томын дугаар 3 Түш Масгадал энэ ангиллын 3 дугаар авах. Энэ ангиллын 2 дугаар байрыг хүрэн мэдээлсэн томын дугаар Томын дугаар 100. Nice. Nice. Тэгээ би ер нь Солонгост очиод энэ бодибилдинг спорт төгөл орхичихсон байсан. Тэгээд одоо их нартайгаа танилцаад эхнэр маань дэмжиж тэгээд буцаад энэ спорт хичээлсэн. Эхнэр маань дэмжсээр байгаад одоо энэ улсын аваргад оруулж байна. Тэгээ маш баярлаж байгаа. Ер нь бодибилдинг бол тайзан дээр хэдийгээр ганцаараа гардаг ч гэсэн ард нь дэмждэг гэр бүл нь дэмждэг мэдлэгээ заадаг коуч нь багш нь тий тэгээд тусалдаг найзууд нь гээд маш олон хүний сэтгэл хөдлөмөр байдаг та ер нь. Ахын минь хоолой зангираад байна уу даа? Аа, зангирч штэ. Уус асцсан болохоор бас жоохон ингээд яриа жоохон төвөгтэй. Хэрвээ энэ бичлэгийг маань ахын минь хайртай хүмүүс үзэх юм бол тэгээд ийм гоё сэтгэлийг хэлсэн шүү. За, баярлалаа ахаа. За, баярлалаа. Тайзан дээр гараад алаад өгөөрэй. Амжилт хүсье. Гоё дурсамж бүтээгээд буцаараа. За. За. Хөлбөмбөгийн булчин гураваас. Дугаар 126 Яг одоо министрийнхээ аваргыг хамгаалах гээд бэлдээд байж байна даа. Аварга хамгаалахаар гарах гэж байна уу? За, одоо аварга хамгаалахаар гарах гэж байна. Одоо хэдэн минут үлдсэн бай тайз руу гарахад? Одоо нэг 5 минут үлдсэн юм уу? 3 минут үлдсэн юм уу? Энэ жил ямар ч байсан министрээ хамгаална. Тэр нь өөртөө их итгэлтэй байна. Нийт бүх шавь нараа гаргачихсан, одоо найзгаа гаргах гээд байж байна даа. Хамгийн сүүлийн гараа юу бараг? Тий, бодиш угаасаа хамгийн сүүлд гардаг байхгүй. Тий. За, тэгээ 26 оны министр ямар хүн төрөх юм бол доо? Аа, хамгийн сайн найз шүү дээ. Мундаг хөдөлмөрч. Тэр үнэхээр жил болж байгаа бай. Тий, бараг 10 жил болж байгаа юм шиг. Вау. 10 бид хоёр хоёулаа тэгээд хэн ч биш байсан юм уу. <laughs> Баатар шиг ийм бас тууштай, сахилга баттай ийм бас итгэлтэй ийм хүн бас ховор байт юм уу. Тэгээд ер нь сэтгэлтэй хүмүүс тэгээд багш нь тийм хүмүүст аймар дуртай. <laughs> Хүн болгон сэтгэлтэй байдаггүй. Тий. Бодигийн ийм нөхөрлөл бас айгүй он удаан жил юм аа тий. Бодигийн найзуудын. Тэр нөгөө амьдралын хэм маягнаас ингээд яг ижилхэн тэгээд нөгөө нэг арьс ч юм шоуц ингээд тийм юм байхгүй яг нөгөө дуртай зүйлээ хэм маяг нь таарад байгаа болохоор айгүй удаан дайзж байгаа тий. Тэрнээс гадна тэгээд энэ олон жилийн хугацаанд тэгээд олон хүнтэй нөхөрлөлөө. Тэгээд явах нь яваад ирэх нь ирээд үлдэх нь үлдээл байд юм дөө. Тэгээд цаг хугацаа штэ тий. Энэ найз чинь одлоо 2025 оны министр болсон тий. 25 оны министр гэж чинь 26 оны министр болох магадлал маш өндөр. Тэгээд мэдээж министр хамгаална гэж бодож байгаа. Тий. Министр хамгаална чадна гэж бодож байна. Тэгээд дээрэс нь одоо энэ форм нь бол Баатраа найзын маань хувьд бол үнэхээр best форм байна. Гоё байна. Тэгэхээр энэ дээр бол итгэлтэй байна гэж бодож байна. За За анда. Амжилт. Нээсдүгээр amateur шөл үзэг төлбөрөөр үзүүлж байна. Одоо дэвшилтээг сонсъё. Тогийн дугаар 224 ирээдүйн мистер тэмцээний бодибилдинг ангиллын хоёр удаагийн гуниггүй аварга. Монгол Улсын аварга шалралт тэмцээний 80 90 кг. Одоо дэвшилтээг сонсъё. Тавьж анхаар барын хоёр толгойд булчин урдаас. Гадуур дэвшилтийг сонсъё. Монголын мистер 2026 Монгол Улсын аварга шалралт тэмцээний бодибилдинг ангиллын утга учир болох бодибилдинг ангиллын энэ өдрийн энэ танхимын хамгийн хүнд жинг нэмэх 90 кг жингийн топ 5 тамирчин. Энэ тамирчдыг тайзнаас бууж үзүүлбэр үзүүлэхийг хүсэж байна. Монгол хүн болж төрснийг Монгол Улсын аварга шалралт тэмцээндээ оролцож тэр дундаа бодибилдинг ангиллын хамгийн хүнд жингийн аварга болж Мистер 2026 Монгол Улсын аварга шалралт тэмцээний бодибилдингийн нэмэх 90 кг жингийн 2 дугаар байр. За манай хоёр тамирчин гар гараасаа бариад зогсож сайхан. Энэ ангиллын 2 дугаар байр мөнгөн медалийн эзнэр хувийн дугаар 189 Шагай фитнес клубын тамирчин Баатар энэ ангиллын аваргын алтан медалийн эзнэр хувийн дугаар 224 Наадам фитнес клуб Сайтик Интернэшнл тамирчин Идэрмэн энэ ангиллын аваргын алтан медалийн эзнэр шалгарчээ. Нэгсээр яваад нэг л өдөр аваргын алтан медалийг зүүх байж дээ. Баяр хүргэе.. байдаг билээ. Та бүхэндээ спортын өндрөөс өндөр амжилтыг дахин дахин хүсэн өрөөе. Монголын мистер 2026 Монгол Улсын аварга шалгаруулах тэмцээний бодибилдингийн 90 кг-ын жингийн топ 5 тамирчин. Бид бүхнийг энэ өдөр энэ танхимд хонон өнжин догдлуулж дэнслүүлж дагаж барьсан поз давтаж хэлсэн дугаар гэж олон нэр олон тоог өнөөдөр энэ танхимд хамтдаа хэлүүлж догдлуулсан мөч яг одоо бид бүхний өмнө эхэлж байна. 35 төшөлдөө зохиогдож буй Монголын мистер 2026 Монгол Улсын аварга шалгаруулах тэмцээний чин жингийн өндөр өндрийн энэ жилийн түүхийг бүтээж түүхэнд нэрээ мөнхлөх эрхэм хүмүүс хэдхэн мөчийн дараа тодорхой бэлэн болсон байна. Энэ оны бикини ангиллын мистер аварга хувийн дугаар хэд вэ? Хувийн дугаар 80 85 Ганболдын Ганцэцэг шагналыг Монголын бодибилдинг фитнесийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн шүүгч Төвшин тогтох мөн хоолны брендийн захирал Уран гонор шагналыг гардуулж байна. Энэ 26 дугаараар байгаа цацралгүй яг дөрвөн жил хичээсэн байна. За, тэгээд маш олон би бол яг ингээд энэ тайзан дээр 5 10 минутын үзүүлбэр үзүүлж байгаа боловч миний ард маш олон гардаг. Баяр хүргэе. Бикини ангиллын өрөмсгөө аварга Ганболдын энэ оны спорт модель ангиллын аваргаар хувийн дугаар 297 ФФФ фитнес клубын тамирчин Ганхоров 2026. За, би уг спортоор хичээллээд одоо нийтдээ 10 жил болж байна. А тэмцээн уралдаанд орж эхлээд 19 оноос хойш орж эхэлсэн. Энэ үнэмлэхүй аварга гэдэг цомыг бодож бэлтгэлээ хийгээд 6 жил өнгөрсөн байна. 6 жилийн дараа 6 жилийн хөдөлмөрөө өнөөдөр үнэлүүлээд энэ цол, энэ үнэмлэхүй аварга гэдэг энэ цолыг авсандаа маш их баяртай байна. Холбооны хамт олондоо баярлалаа. Баярлалаа. Үнэмлэхүй аваргаар шалгарсан байна. Олон баярыг хүргэе. Энэ жил энэ оноос эхлэж атлет ангилал маань үнэмлэхүй аваргатай болж байгаа. Энэ ангиллын Монгол улсын атлет ангиллын анхны аваргаар шалгарсан байна. Одоо баярыг хүргэе. Бүгдэнд оройн мэнд хүргэе. Энэ ивентийг хүрч ирж үзсэн үзэгч та бүхэндээ хамгийн түрүүнд баярлалаа гэж хэлье. За, бүгдээрээ алга ташъя. За, хоёрдугаар Монголын бодибилдинг фитнесийн холбоондоо маш их баярлалаа. Гоё тэмцээн зохион байгууллаа гэж хэлье. За, гуравдугаарт Push Mask Lab Од team багшдаа болон Соёмбоо захиралдаа маш их баярлалаа. Тэгээд анхны классик физик гэдэг тэмцээн одоо ангиллын хамгийн анхны overall champ болсондоо баяртай байна. Монгол бодибилдинг спорт улам их хөгжих болтугай. Let's go! Одоо баярыг хүргэе. Эрхэм хүндэт үзэгчид ээ. 2026 оны Монголын мистер эрхэм хүндэт Эс Алтангэрэл таныг Монголын мистер цол тэмдгээр. Шагинжаа хотон баярыг хүргэе. Аваргач 2026 оны Монголын мистерээр шалгарсан байна. Хотон баярыг хүргэе. Баяр хүргэе. Таны сэтгэлийг сонсъё. За, сайн байцгаана уу. Та бүхэндээ энэ Монголын мистер 2026 тэмцээнийг хүрэлцэн ирж үзсэн бүх үзэгчдэдээ маш их баярлалаа. За, тэгээд энэхүү сайхан тэмцээнийг зохион байгуулсан холбооны хамт олон бүгдэнд нь баярлалаа. Үе үеийн мистерүүд, үе үеийн тамирчид та бүгдэд бүгдэнд нь маш их баярлалаа. Та нар байж л бид нар байгаа. Бид нар байж л залуу хойч үе байна. За, тэгээд энэ спортоор хичээллээд 12 оноос хойш ерөнхийдөө улсын аварга 13 оноос хойш улсын аваргын тэмцээндээ тасралтгүй оролцоор ирсэн. Нэг жил өнцөг. Тэгээд энэ сайхан цолонд хүрсэндээ маш их баяртай байна. Баярлалаа. Монголын мистер тэмцээний ерөнхий мэдлэгч Нөтрик сарын хамт олон гардуулж байна. Халуун баярыг хүргэе өнөөдөр гал гарсан гайхалтай сайхан өрсөлдөөнийг өрнүүлж энэ тайзан дээр эгнэн зогсож ээж аавынхаа нэр энэ өөрийнхөө бүтээсэн биеийг гайхуулж чадсан та бүхэндээ спортын өндрөөс өндөр амжилтыг дахин дахин хүсэн ерөөе. Монголын бодибилдинг фитнесийн холбоо, Монголын фитнесийн спорт Мандан Бадралын сайхан уралдааныг өргөн төсөөлж байна. Хай, за ямар ч байсан тэмцээн дууслаа. Яг одоо цаг 12 цаг 30 минут болж байна. Тэмцээн өглөө 9 цаг 10 цаг эхэлсэн байх. Тэгээд яг одоо бүр маш аймар оройтож дууслаа. Тэгээд ямар ч байсан шинэ мистер тодорлоо. Жин жингийн үнэмлэхэн аваргууд маань тодорлоо. Тэгээд тамирчид маш сайн чанартай үнэхээр мундаг оролцлоо. Улсын аваргад орсон нийт тамирчдад баяр хүргэе. Тэгээд яг одоо миний камерны ч цэнэг дуусч байна. Миний өөрийн ч цэнэг дуусч байна. Тэгээд ямар ч байсан улсын аваргынхаа тайзны хойно болон тайзан дээр байгаа үйл явцыг чадан ядан харуулахыг аймар хичээлээ. Тэгээд би ч гэсэн ингээд анх удаа хийж байгаа болохоор та нар бас авах гээхийн ухаанаар хандаж ингэж ойлгоорой. Тэгээд яг одоо тэмцээн дууссан бүх тамирчид мистерүүд overall шагналаа авчихсан. Уг нь шагнал авсан хүмүүсээрээ хүмүүс гэрлээ унтраачлаа. Шагнал ярилцлага авмаар байна. Данч камерны цэнэг дуусаад бүх юмны цэнэг дуусч байна. Яг одоо тайзны ард бол шагнал авсан тамирчид маань баяраа тэмдэглээд шагнал аваагүй тамирчид маань гэр лүү гарч явах шиг байна даа. За, эдгээр бүх тамирчин байж байгаарай. За, нийт шүүгч нарын онооны нийлбэр дээр гацаалтгаж алдаа гарсан байна. Тэгээд 2026 оны Монголын мистер нийт шүүгч нарын дүнгээр 2026 оны мистерээр Идэрмөнх тамирчин маань мистерээр шалгарсан байна. Баяр хүргэе. Нийт тамирчид болон үзэгчдээс хүрэлцэн бичье. Төрж өссөн Баянхонгор аймгийн Шинэ жил сумын түүх 70 жилийн ой болж байгаа. Тэгээд 70 жилийн ойгоороо Идэрмөнх маань мистер цол тэмдэгтэй очиж байна. Баяр хүргэе. За, тэгээд ямар ч сан андуурал гараад мистерийн нэр солигдсон. Тэгээ гол нь түрүүлсэн мистер маань бас маш гоё тайван байж чадаад аюу гоё нөхөрсгөөр ингээд мистер гэдэг цолоо Идэрмөнх гэдэг тамирчинд дамжуулж өгч байна. Холбооны нэр шивэлтэн дээр алдаа гарсан юм шиг байна. Нэг юм сонин асуудал болчихлоо.